408 хүргэхэд хязгааргүй нөөц байдаг. Сун Ятсен удирдагчийн захиас цэнхэр мөрөөдөл. Энэ бол мянган мянган хүний анхаарлыг татсан өндөр хөгжил бүхий дэлхийн бомб юм. Энэ бол далайн эрэгт байгуулагдсан бомбд түшиглэн хөгжиж буй үйлдвэрлэлийн шинэ хот юм. Энэ бол нам, төрийн удирдагч, 70 гаруй хүн ач холбогдол өгч өөрийн биеэр зочлон ирсэн эрдэнэ мэт газар юм. Энэ бол Бээжин, Тяньжин, Хэбэй интеграцийн хөгжлийн жишиг бүс. Бүс ба замын зангилаа цэг юм. Цао Фэйдийн бомб нь Бохайн тэнгисийн эргийн гол хэсэгт байрлаж, урд хэсгээрээ зүүн хойд Ази руу, ард талаараа Хятадын хойд болон зүүн хойд, баруун хойд бүс нутгууд руу чиглэх ба Бээжин Тяньжин хотуудтай залгаа оршино. Тус бомб нь Хэбэй мужийн Таншан хотын далайн эргийн бүтээн байгуулалтыг эрчимжүүлэх, мөн Таншан хотын нэг бомб хоёр хот бодлогын голцон болж буй газар юм. Цао Фэйдийн бомбод улсын хэмжээний эдийн засаг технологийн хөгжлийн бүс, Хятад, Япон, Солонгосын тойрог эдийн засгийн жишиг бүс, улсын нефть, химийн үйлдвэрлэлийн бааз, чөлөөт бүсийн цогцолбор зэрэг олон чухал объектууд байрладаг бөгөөд Хятадын Хэбэй мужийн чөлөөт худалдааны туршилтын бүсийн гурван том хэсгийн нэг салбар хэсэг болох хүсэлт гарган ажиллаж байна. 10 гаруй жилийн нөр их хөдөлмөрөөр далайг хуурай газар болгон өөрчилж мянган мянган ажилчдын хүчээр боссон бүтээн байгуулалтын томоохон бодит ажлууд нь тус боомтыг гайхамшигт амжилтанд хүргэсэн гэж үзэж болно. Дэлхийн тавцанд өрсөлдөхөд бэлэн болсон Цао Фэйдийн бомб нь удаа дараа олон улсын дотоодын анхаарлын төв цэг болж байна. Шинэ эрин, шинэ эхлэлээр Ши Жиньпиний шинэ үеийн Хятадын онцлогтой социализмын үзэл санааг удирдгал болгож бүтээн байгуулалтын гурван том зорилтыг хэрэгжүүлэхээр зорж байна. Эдгээр нь Бээжингийн үйлдвэрлэлийн шилжилтийг өөр дээрээ хүлээн авч, Сюнъань шинэ бүсийн бүтээн байгуулалтыг бүх талаар дэмжих, нэг бомб хоёр хот бодлогыг хэрэгжүүлэх үүргийг гүйцэтгэх зэрэг юм. Өндөр хүчин чадал бүхий далайн бомб, томоохон аж үйлдвэр, таатай нөхцөл бүхий хот зэргийг бүтээн байгуулж буй нь Цао Фэйдийн бомбын үсрэнгүй хөгжлийн түүхийн хуудасны шинэ эхлэлийг бичиж буй хэрэг юм. Өндөр хүчин чадал бүхий далайн бомбод дэлхийн худалдааны шилдэг бомбыг бүтээн байгуулах нь Зүүн хойд Азийн бүс нутаг, эдийн засгийн хамтын ажиллагаанд тэргүүлэх үүрэг гүйцэтгэнэ. Цао Фэйдийн бомб нь олон онцлог давуу талтай бөгөөд тухайлбал далайн эргийн гүн ховилдох хэсэгт байрладаг. Жилийн туршид хөлдөхгүй, лаг шавар тогтохгүй 400 мянган тонны даацтай усан онгоцны зогсоол байгуулахад далайн ёроолыг ухах шаардлагагүй зэрэг юм. Өнөөгийн байдлаар 92 зогсоол байгуулагдан ашиглаж байгаа бөгөөд 10 мянган тонноос дээш даацтай усан онгоцны 276 зогсоол дахин байгуулах боломжтой. Дэлхийн 110 гаруй далайн боомттой далайн тээврийн шугамаар холбогддог. Боомтын бүсэд баригдсан болон баригдаж буй төмөр замын дөрвөн шугамтай. Хэбэй Өвөр Монгол чиглэлийн төмөр замаар Монгол, Орос улсуудтай шууд холбогдоно. Далай төмөр замын иж бүрэн тээврийн дэд бүтцийн систем түшиглэн 300 сая тонн нүүрс, 200 сая тонн төмөрийн хүдэр, 30 сая тонн шингэн байгалийн хий, 50 сая тонн гам болон төмөр материал, 50 сая тонн нефть, 5 сая куб метр модны хүчин чадалтай логистик, худалдаа, боловсруулах үйлдвэрлэлийн 6 том төв байгуулан хөгжүүлж байна. Улсын эрх ашгийг бэхжүүлэн түүхий эдийн зах зээлийн үнийг тогтооход нөлөө үзүүлдэг болохоор зорж байгаа бөгөөд төмрийн хүдэр, шингэн байгалийн хийн олон улсын үнийн индексийг гаргадаг. Автомашин импортлох галийн баталгаат бүс, хил дамнасан интернет худалдаа, мах, хөлдөөсөн бүтээгдэхүүн, жимс зэрэг түргэн буудах хүнс, үр тарианы зориулалттай цогц татваргүй бүсийг мөн хөгжүүлэн ажиллаж байна. Дээрх бүтээн байгуулалтуудын дүнд бий болсон гадаад худалдааны тээврийн хүчин чадал нь жилд 500 сая тонн ачаа боловсруулах, 2 сая ширхэг чингэлэг боловсруулах боломжтой. Худалдааны эргэлтийн хэмжээг нэг их 80 юанд хүргэж дэлхийн шилдэг боомт болохоор зорж Бээжин, Тяньжин, Хэбэй мужийн чөлөөт боомтуудын бүлгийн томоохон гишүүний үүрэг хүлээн ажиллаж байна. Аж үйлдвэрийг өргөтгөн хөгжүүлж орчин үеийн үйлдвэрлэлийн тогтолцоог байгуулах. Энэ хүрээнд Бохайн тэнгисийн шинэ хэлбэрийн үйлдвэржилтийн жишиг бааз бүс байгуулж байна. Цао Фэйдийн боомт нь өргөн уудам газар нутагтай 116 км урт үргэлжлэх гүн ховилтой эргийн шугамтай 2570 км квадрат далайн талбайг харьяалахаас гадна 100 км квадрат аж үйлдвэрийн бүс байгуулах зориулалттай газартай. Мөн 15 сая тонн ган үйлдвэрлэх хүчин чадалтай үйлдвэрлэлийн бааз, Азийн хамгийн том давсны химийн үйлдвэр, дэлхийн хамгийн том силикон материалын үйлдвэрлэлийн баазтай бөгөөд ус, дулаан, цахилгаан, хий харилцаа холбооны иж бүрэн байгууламжийг бүрдүүлсэн. Газрын гүний дулааны эрчим хүч, сэргээгдэх эрчим хүчээр баялаг зэрэг нь аж үйлдвэрийн таатай нөхцөлийг бүрдүүлж байна. Хөгжлийн шинэ үзэл баримтлалыг хэрэгжүүлж, гам материалын чанар болон далайн химийн үйлдвэрлэл, тоног төхөөрөмжийн үйлдвэрлэл зэрэг гурван томоохон үйлдвэрлэлийн салбарын чанар, зэрэглэлийг сайжруулж байна. Шинэ үеийн мэдээллийн технологийг нэвтрүүлэн хиймэл оюун ухаан, шинэ төрлийн материал, шинэ төрлийн эрчим хүч болон түүгээр ажилладаг автомашин, байгаль ээлтэй дэвшилтэт технологи зэрэг 6 шинэ төрлийн үйлдвэрлэлийн чиглэлийг хөгжүүлэн, инновацид тулгуурласан оновчтой бүтэцтэй орчин үеийн ногоон аж үйлдвэр бүхий цав фээжин боомтыг байгуулсан юм.